Хэрхэн болно маань татамаарал намайг Заяа гэдэг Microsoft-ийн ажиллаж өнөөдөр та бүхэндээ хэрхэн Minecraft-ээр блок код хийж суралцангаа хамтаа тоглохыг шийдсэн байгаа. Магадгүй та сонсоод Minecraft гэж юу гэдэг би мэдэхгүй, Minecraft-ыг татхад үнэтэй штэ. Гэх мэтчлэн хүмүүс маань санаа зовж иж магадгүй. Бүх санаа зов учрна гэх юм бол би доор description дээр линк болвол дээ. Энэ маань code.org/Minecraft гэсэн байгаа. Түүгээр ороод хэдүүлээ хамтаа блок кодing хийгээ тоглоцгоё. Тоглоом эхлэхээс өмнө баг зэрэг мэдээллийг бол өгсөн дээр болов гэж бодож байна. Minecraft-ийн нийтлэгээ даяараа 126 сая хүмүүс татан тоглодог. Энэ маань пандемик ихснээс хойш бол илүү их тоол нэмэгдсэн байгаа. Minecraft-ийн видео геймээс ялгардаг нэг зүйл маань гэх юм бол хүн өөрийнхөө чадамжаараа өөрийн хүслээр бол хүссэн kingdom-а босгоод тэрэн дээр найз нөхдөд авчраад ураад тоглож болдог. Minecraft-аар kingdom-а босгохоос гадна хоёр дахь хэсэг нь Minecraft Education Edition буюу зөвхөн боловсролд зориулсан хэсэг байдаг байгаа. Би өөрийн YouTube сувгада Minecraft Education Edition-ыг ашиглан анхан шатнаас нь ахмад шат хүртэл нь хэрхэн яаж блог кодing хийдэг талаар та бүхэндээ хэсэг хэсгээр нь бичлэгүүдээ бол тавих байгаа. Энэ доонд асуулт явж хэлээтэй YouTube channel-ийн маань доор асуултуудаа асууцгаагаараа ингээ хэдүүлээ хамтаа тоглоом руу орцгаая. Хэдүүлээ хамтаа Minecraft Voyage Aquatic гэдэг хэсэг рүү орцгаая. Энэ дээр start гэдэг даръя. Мэдээж таны интернетээс шалтгаалаад хэр уршигдах маань харагдана. Энээр жишээлбэл хэсэг болгон дээр энэхүү тоглоомыг оролцсон хүмүүс маань ингээд тайлбарлаад явах юм. Өнөөдрийн хувьд би та бүхэнтэйгээ хамт тоглох болохоор тайлбарлаад явчих. Энэхүү хэсгийг хэдүүлээ X дараад арилгачих. За энээр мэдээж хэрэг Баатраа сонгоно. Би өөрийгөө Alex гэж сонгоод OK гэдэг дээр дараад тоглоом маань эхэлж байгаа гэсэн үг. Та бүхэн орсны дараа зүүн гар талд дэлгэц маань харагдана. Нэг зүйл энэ маань arcade-с өөр нь болохоор энд аль хэзээ бүтээгдсэн байгаа зүйл дээр хэдүүлээ код хийж үе үе давна гэсэн үг. Энэ талд маань blocks дээр бол мэдээж хэрэг block коднууд маань байгаа. Workspace дээр бид нар блокуудаа авчирч тавьснараа code run хийгээд тоглож болно гэсэн үг. Хэрэг хүсвэл та эхнээс нь эхэлж болно. Show code гэдээ дарахаар та бүхэнд JavaScript маань яаж харагдж байгааг бол харуулж өгч болно. Энэхүү бичлэгээ давхар хэлэхэд энэ маань бага насны болон анхан шатны код бичиж сурж байгаа хүмүүст нь бол зориулж байгаа шүү. Энэ дээр гарчлаа. Berkeley, Harvard бол блог кодыг бол маш их төлхөө бол ашигладаг. За нэг окей гэдээ дарчээ. За хэдүүлээ энэ дээрээ тоглох гээд үзье. Minecraft-ийн нэг гоё юм гэхэл дөрвөлжин байдаг болохоор тоолоход маш амархан. Энэ дээр эхний маш амархан бид нар код харахын тулд одоо жишээлбэл энд move forward гэж ганцхан байна те. Тэгээд run хийгээд үзье. Ганцхан яваал зогсож чинь. За ингээд move forward гэдэг хоёрыг сонгочих. Тэгвэл энэ маань явах нь. За ямар ч хэсэг хэдүүлээ завиа дотроосоо олчлоо. Дараагийн хэсэг рүү гарцгаая. Энэ хэсгээр хэдүүлээ завин дээр очих шаардлагатай байгаа тий. За юуны төрөнд эхлээ харахаар тоглоом харахаар бид нар урагшаа нэг алхах нь байна. Баруун гар тишээ эргэх нь байна. Учир нь бид нар яг одоо хоошоо харж байна те. Тэгэхээр баруун тишээ эргээд ертөнцийн зөвөр зүүн гар тишээ гэсэн. Эргээд 2 удаа яваад завин дээр очих нь байна. За тэгэхээр хэдүүлээ хаана яаж очих байгаа гэдгийг бас бодох нь код чигэд маш чухал гэдгийг та бүхэндээ хэлмээр байна. За ихтэй хэдүүлээ нэг алхах нь хажуу тишээгаа баруун тишээ эргэх нь тэгээд 2 удаа хэдүүлээ урагшаа алхах нь тий. За хэдүүлээ run хийгээд тэрийг үзье. Хэдүүлээ зөв хийж өг. За зөв байсан бахна хэдүүлээ завдаараа орлоо. Дараагийн хэсэг рүү оръё. Хэсэг болгон маань та бүхэн анзаарах юм бол жоохон challenging болж эхэлнэ. За энэ хэсэг дээр яг бидний очимоор байгаа зүйл нь урт талд маань л байна те. Гэхдээ хэдэн удаа явах вэ гэдгийг хэдүүлээ харъя.
Дээр дөрвөлжнүүдийн та хэрэг харж байгаа бол 1 2 3 4 5 6 хүүхдүүд маань төрүүлээ 6-ыг сонгосон болов. За хэдүүл ямар ч хэлсэн саяны тооснороо 3 4 5 6 гэж сонгочээ. Бид нарт баруун гар тийшээ болон зүүн гар тийшээ эргэх ямар шаардлага байх нь те урт талтайгаа болохоор. За тэгээд код run хийгээд үзье. Би нэгээр ямар ч хийсэн short гэсэн байна. Дутуу. За тэгэхээр нэгийг нэмчээ. Ахаар run хийгээд үзье хэвлээ. Энэ удаа зөв байх нь харъя. Зөв байна. За энийгээ би цаашаа явахаас өмнө та бүхэнд JavaScript-ийг харуулъя гэж бодлоо. Хэрвээ буцаад нөгөө хэсэг рүүгээ очихыг хүсэх юм бол зүгээр тэрэн дээр дараад энэ тоглоом манд буцаага таныг авчина. Хүүхдүүд маань жишээлбэл энэ яг ямар код орчвоо, яагаад орчвоо, юун дээр би сая уг нь алдчихлаа гэсэн чинь болчлаа штэ гэх мэтчлэн байдаг. За JavaScript-д та орох юм бол move forward гэдэг ингээд 7 удаа хитүүлээ. Зөвхөн copy paste хийсэн байгаа те. За дараагийнхаа хитүүлгээ оръё. 4-р хэсэг. За 4-р хэсгийг хэрэг анзаарсан бол бид нэр өмнөхдөр сайн ингээд move гэл 7 удаа хитүүлээ copy paste хийлээ штэ те. Кодууд маань дандаа заавал ингээд нэг үйлдэлээ олон дахин copy paste хийх шаардлагагүй. Зүгээр л repeat until goal буюу таныг зорилготой хүрэн хүртэл энийг хий гэд сануулгах нь байна те. За энэ дээр жишээлбэл хэдүүлээ урагшаа явах нь энэ чинь далайн халим гэдэг баха тий байж гэн. За энэ дээр хэдүүлээ хамтдаа тоологч шаардлагагүй. Энэ дээр энэ удаад гэх юм бол ягаад гэвэл бид нар repeat until goal гэдэг энэ ягаан код маань ороод ирсэн байна тий block coding. За энэ дээр move forward гэдгийг хэдүүлээ оруулъя. За хэдүүлээ run хийгээд үзье. Таймерсэн зорилготой хэдүүлээ хүртлээ дараагийнх руугаа ороод үзье. За ямарсан repeat until goal гэдэг бол байх хэрэгтэй. Гэхдээ энэ маань ертөнцийн зөв зүүн гар тишээ харцсан байна те. Гэтэл хайрцаг маань энд байж идэг. Тэгэхээр хамгийн түрүүнд бидний хийх ёстой зүйл бол энэ хүнийг нааш нь эргүүлэхтэй. Тэгэхээр turn right гэдэг хэдүүлээ оруулах хэрэгтэй. За 2 гэдгийг ямар ч хэсэн turn right болчоод энд хүн 2 удаа хөдлөх нь те. Хэдүүлээ энэ forward гэдгийг нэгийг нь аваад үзүүлээ л та би та бүхэнд. За ингээд янгууд ханыг очиж зөхиод байна. Тэгэхээр move forward гэдэг хэдүүлээ 2 удаа хийгээд үзье. За ингээд хэдүүлээ 5 дахь шатаа давх нь байна. За 6 дээр хэдүүлээ continue хий. Тэгэхээр энэ дээр хэдүүлээ хэрэг анзаарсан ба repeat until go гэдэг дээр бол ерөөсөө step байгаагүй те. Одоо тэнгууд энэ дээр болохоор repeat гэд хичнээн удаа явахын гэдэг юм бол хэлээд өгнө. За run гэдэг дээр хэдүүлээ эхлээд ямарсан тоглоом хэдүүлээ анзаарч бидний очих ёстой зүйл бол энэ загас. За загас дээр очихын тулд хэдүүлээ эхлээ урагшаа явах нь баруун гар тийшээ эргээ чигээрээ явах нь хэдүүлээ энэ яст мэлхийтэй таарах нь тэгээ зүүн гар тийшээ эргэх нь. За repeat 6 муу адилхан move forward turn left За хэдүүлээ 2 дахь үеэ ямар ч гэсэн дарчлаа. Би өмнөхдөр бол баг зэргийн алдаанууд бол гаргаад энэ маань бол ингээд хан очиод бол зохиодсон байгаа. За тэгэхээр хэдүүлэнд нь одоо нэг гэн л алах юм үлдлээ те. 1 2 3. За тэгэхээр муу адилхан энэ кодтойгоо адилхан repeat 3 удаа move forward гэдгийг хэлээд 3 удаа явахад амжилт очно гэдэгт бол итгэлтэй байна.
За энэ дээр маань маш сонирхолтой харагдаж байна. Бидний ахаал мөн сонголт. Холоор явж очих уу? Ойрхоноор очих уу? Хэр их код бичмээр байна? Хэр бага бичмээр байна гэдэг сонголт бол бид нарт дахиад гарч ирж байна. Одоо байгаагаа хэдүүлээ явуулаад үзье. Энэ маань хэр явагдах нь. Окей. Ингээ гацчихж байна те. За хэдүүлээ коро хийчлээ. 7-оор run хийгээд 8 руугаа орж байна. За 8 дээр маань ямар код хийж болох нь хэдүүлээ үзье. Хэрвээ энэ код бичиж байгаа хооронд тоглож байгаа хооронд та бүхэнд хэрэг болохгүй байвал бас эсвэл надаас илүү сайн одоо сонголтыг хийсэн байх юм бол та бүхэн комментээр үлдээгээрэй. Минийх дээр бол би жоохон саяны level 7 дээр бол жоохон questionable байлаа. За ингээ хэдүүлээ дараагийнхаа path руугаа оръё. Энээр мэдэж эрэг repeat until goal гэдгийг сонгоод move forward тэгээд хэдүүлээ ямарч явах хэвээр. За тэгээд if the path is right turn right гэдгийг сонгоод үзье. Хэр ахны төлөө харъя. Энэ бол маш амархан. Одоо энэ дээр жишээлбэл хэлж байгаа те 4 line ол coding хийсэн. Одоо л 46 line of coding болж байна гэд. Энэ дээр жишээлбэл та бүхэн дараад show coding бол харж болно. За ингээд дараагийн руугаа. 9 дэх энэ их сонирхолтой. Одоо энэ дээр жишээлбэл standing on blue coral гэд одоо энэ дээр байгаа таних тэмдгүүдийг гаргаж ирж байна гэсэн. Blue coral гэдэг. За энэ дээр хэдүүлээ яаж зорьсон зорилготой очих нь харъя. Энэ удаад бид нартэй зорьсон зорилго маань их ойрхон юм шиг боловч бас ингээд ханаадар ингээд хаагдсан байна те. Хэдүүлээ дээшээгээ ямар ч хэсээ явах нь дээшээ явж агаад баруунгаар тишээ, зүүнгаар тишээ, баруун зүүн гэд энд ирээд цэнхрүү дээр дандаагаа авчих тийм үү? Энд дээр ингээд дүн. За ямар ч гэсэн би өөрийнхөө ямарсан боцноор бол coding хийгээд үзээд та бүхэн бас өөр сонголт байвал бас доор үлдээгээрэй. Эстер эхлээ хэдүүлээ ямар ч repeat until гэдгийг бол оруулна. Зүйлийг хөдөлгөх хэрэгтэй. За энэ дээр жишээлбэл if standing blue coral энэ дээр бол цэнхэр байна те. Good turn right ийшээ бол баруунгаар тийшээ ирэх хэрэгтэй те. Баруун тийшээ гэдгийг сонгоод өөрчн өөрөөр сонгохын одоо энэ олон цэнхрээс улаан нэг өөр байна те. Тэгээд standing on red coral. За энэ дээр хэдүүлэн ингэж ирсэн баруунгаар тийшээ явлаа. Энчнээсээ улаан руу орлоо. Then turn left гэдэг хэлээ. Үзье. За run хийд үзье. Баруунгаар тийшээ эрэглээ. Зүүнгаар тийшээ эрэглээ. Окей.
400 морин. За код маань маш смут байдлаар бол явлаа. За хэдүүлээ 10 дугаар шат руугаа орсон байна. Дуусахад бол 2хан шат үлдсэн байна. Энэ дээр хэдүүлээ анзаарч харуул хичмэн дүрс маань өөр усан ч гэсэн нэг зүйлийг анзаарвал common те элбэг байгаа зүйл нь цагаан байна. Энэ цагаанууд дээр хэдүүлээ баруун гар тишээ эргээлэх юм бол зөрсөн зэрлэг дээр очих нь те. Хэр муу яг адилхан. Repeat until go, move forward хэдүүлээ баатраа хөдөлгөх хэрэгтэй. Тэгээд if stands on лингх чин see lantern юм шиг байна те. Turn right. Гэт үзье. За энэ хөө simple. Энгийн код маань хэр амжилттай болох нь хэдүүлээ харцгаая. Манай Баатар сэлж өгч байна. Сэлсээр. За ерөөхдөө бол код маань бас маш смут байдлаар бол амжилттайгаар давлаа. За дараагийн хэсэг рүүгээ хэдүүлээ орцгоё. 11. Дуусахад бол маш ойртчихлаа. Хэрвээ та бүхэн анзаарсан бол дээр immersive reader байгаа. Энэ дээр дараад юу хийх ёстойг нь бол та бүхэнд адлаадаар уншаад өгж болно, тайлбарлаад өгж болно, уг нь орчуулад өгж болно. Immersive reader хэрхэн яаж Microsoft Edge дээр хэрэглэдэг талаар та бүхэн сонирхчээл дээр линк дээр дараад үзээрэй. За Prismarine гэдэг зүйлийг хэтлээ барих нэ. Энэ дээр одоо тайлбар маань байна те. Ямарсан энийг барих нь like consent. Окей. За хэдүүлээ ямарсан challenge ойлгосон байх гэж бодож байна. За юуны төрөнд эхлээ хэдэл ямарсан баатраа хөдөлгөх хэрэгтэй. За энэ дээр нэг анзаарсан ба repeat until completed гэдгийг сонгоод move forward. За энэ дээр жишээлээ хэдүүлээ place хийх хэрэгтэй байгаа тий. За өөр хэдүүлээ яах хэрэгтэй вэ? Окей. Sand тэ. Энэ болохоор US маха lantern байсан. Энэ дээр баруун гар тийш эргээд хахад л болчих нэ штэ тэ. Turn right гэдэг. Үзье. За код ингээд build хийгээд. За баруун гар тийш манай хүн эргээд нөө баярын өөрд ажил ихтэй байшин бариад амрал бахтай гэдэг санаанд орчих. Зя нэгэ бариад нэг алхам дутлаа. За 11 дээр шатгаа хитэлээ дуусглаа. Дараагийн 12 руу оръё. Тэн дээр муу адилхан. Энэ дээр та бүхэн дууслаа. Хэрвээ анзаарсан бол энд оролцсон дуу оруулсан хүмүүс маань маш алдартай Minecraft-ыг тоглодог, стрим хийдэг хүмүүс маань байдаг байгаа. Нэг үзэх хүсвэл үзээрэй. За дахандаа хэдэлээ хаагаад. Тэгээ та бүхэн би бол 1-ээс нь 11 хүртэл хэрхэн яаж кодлохыг бол заасан. Код сурах нь хамгийн чухал зүйл бол хүн өөрөө хийх байдаг байгаа. Давтан. Тэгэхээр энэ бичлэгийн маань үзэж байгаа бага насны болон кодыг сурж байгаа залуучууд маань энэхүү кодыг хийгээд ямар код хийснийгаа коммент орно үлдээгээрээ тэгээ та бүхэнд би аль нь зөв байсан байгаагүй хариулах болно. Тэгээд өнөөдөр та бүхэндээ хэрхэн Minecraft-аар блок кодинг хийхийг харууллаа. Тэгээ дараагийн дугаар хүртэл түр баяртай.